энэ засгийн газар улсын их хурл эрх баригч Монгол Ардын нам удаа дараа тунхаглал гаргаж хүний эрх эрх чөлөөг бид хамгаалнаа. Хүний эрх зөрчсөн асуудлыг өнөөдөр хамгийн дээдэр хөндлөнаа. Монгол улсын үндсэн хуулинд заасан хүний үг хэлэх эрхийг дээдлэнаа. Олон улсын өмнө хүлээсэн үүргээ биелүүлнэ гэж удаа дараа ярьж байгаа. Гэтэл өнөөдөр тэр үндсэн эрүүгийн хуулинд оруулсан ард нийтийн санал асуулга явуулахад уриалсан хүнийг өнөөдөр шоронд хийнэл гэсэн ийм заалт оруулж ирсэн байна. Гэтэл өнөөдөр ингээд уриалаад үг хэлсэн үндсэн хуулинд заасан эрхээ эдэлсэн ийм үйл явдлын ийм үйл баримтын төлөө өнөөдөр Монгол улсынхаа иргэдийг ял шийтгэж шорон оронд оруулбал энэ чинь ямар нөхцөл байдал үүсэх юм бэ гэдэг энэ талаар бас бодож явдгаа хэлье. А дээр нь түрүүн сандаг учирч гишүүнч асуулаа, би дахиад асууя. Энэ зөвшөөрөл олгосон тэр байгууллага нь тэр зөвшөөрөлд олгогдсон газар нутагта үйл ажиллагаа явуулах эсэргүүцсэн бол тэр ард иргэдийг өнөөдөр шоронд оруулах асуудлыг оруулж ирсэн. Өнөөдөр энэ асуудлыг бид хэдийгээр олон улсын өмнө газар нутгаа лиценз хэлбэрээр олсон тэр гадныханд энэ газар нутгаа ашиглуулна, тэднийг эсэргүүцсэн ард иргэдэд ингэж дарна, шорон оронгоор орно гэж байгаа шиг өнөөдөр яавч байж болохгүй асуудлаа. Газар нутгийнхаа төлөө энд хүмүүс өнөөдөр үг хэлж болохгүй юм уу? Газар нутгаа хамгаалж болдгүй юм уу? Тэрнийг өнөөдөр засаг барьж байгаа хэн нэгэн хүмүүс Монгол улсын газар нутгийг тэр ард иргэдээс нь асуухгүйгээр, тэр ард иргэдийнхэн зөвшөөрлгүйгээр олгочхоод тэрний ночиж тэр ард иргэдэд ямар ч одоо ашиг, ард иргэдэд ямар ч одоо үр дүнгүйгээр тэр тэмцэх лицензийн цуцлуулах иргэний нийгмийн байгууллагуудын тэмцэл хөдөлгөөний тухай ойлголт энд ерөөсө байхгүй. Агуулга нь юу гэвэл энэ зөвхөн ашигт малтмлын лиценз эзэмшигчийн эрхэн цаад учруулах үйлдэлийг яриаггүй. Энэ улсаас одоо зөвшөөрлийн тухай хуулиар шинчилж гаргаж ирж байгаа 300 гаруй зөвшөөрөл эзэмшигчийг тэр тусгай зөвшөөрлө хэрэгжүүлэхэд нь саад учруулж эд хөрөнгөнд нь халдах үйлдэлийг л хоригдж өгч байгаа. А тэрнээс үүш одоо тэр тэмц үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, байгаль орчныхоо төлөө тэмцэх энэ эрх нь нээлттэй байна. Эрүүгийн хуулийн нэг үндсэн суурь зарчим бол хүний амь бие, эрүүл мэнд, эд хөрөнгө нь хин нэг хүн шүүхийн шийдвэргүйгээр халдаж довтлох үйлдэлийг л хамгаалах үндсэн үүрэгтэй хууль. Энэ утгаараа ийм зохицуулт орж ирж байгаа. Сүүлийн үед амь нас, эрүүл мэндэд халдсан, эд хөрөнгөнд нь халдсан ийм олон үйлдэлүүд гарсан. Энийг хамгаалж өгч байгаа. Бид нар эрүүгийн хуулиар хэн нэг хүмүүсийг хооронд нь одоо зөрчилдөөнд орж тулгалтанд оруулахгүй байх юм хан хэрэн болж өгдөг гэдэг нэгдүгээр хэлий. Хоёрдугаарт тусгай зөвшөөрөл таны сайн ярьж байгаа зүйлүүд анханасаа энэ ашт малтмлын тухай хууль дээр яг хаана аль бүсэд Монгол улсын аль бүсэд тусгай зөвшөөрөл олох юм, аль бүсэд тусгай зөвшөөрөл олохгүй энэ малжих бүс байх юм, аль бүсэд газар тариалангийн бүс байх энэ бүсчлээ ер нь бид нар ярих цаг болсон. Одоо сүүлийн үед мал аж ахуй эрхлэгчд уул уурхай эрхлэгчдийн хооронд бараг өдөр тутамдаа юм эрүүл тэмцэл болдголсон. Энэ зааг ялгаагаа бид нар том зургаар нь төрийн бодлогынхоо төвшөнд шийдэх цаг болсон гэдгийг бас би нэмж хэлье. Ер нь бол Монгол улсын үндсэн хууль заасныхаа дагуу төрийн дээд шатны байгууллагадаа гомдол гаргах, тий, тодорхой хууль бус үйл ажиллагааг зогсоолох талаар, эсвэл тэр лицензийн цуцлуулах талаарч байт юм уу? Эсвэл захиргааны шүүхэд хамдаад тэр тусгай зөвшөөрлийг төгтгөлзүүлэгч байт юм уу? Ийм үйл ажиллагаанууд нь нээлттэй. Бидэд бас альваа одоо юу гэдэг нэгэнт төр засгаас эрхээ аваад үйл ажиллагаа явуулж байгаа бол энд нь дайрж орох ч гэдэм үү? Хууль бусаар тэр зогсоох үн байдал одоо болох хэрэгтэй. А үнэхээр тэр төсөл хөтлбөр нутаг оронд нь бас асуудал байна гэвэл энийг тайван замаар жигсэж цуглах, магдгүй эргээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлээ, төр засгийн холбогдох байгууллагууд нь шийдвэрийг өөрчлүүлэх ийм байдлаар одоо хийхгүй бол иргэд маань өөрөө энийг нь бас ойлгохгүйгээр дур зоргоороо одоо юу гэдэг
тэр хөрөнгө оруулагчдын талбаалуучаа гэдэг юм уу эсвэл үйл ажиллагаа явуулж байгаа объект руу нэвтэрч ордог бид одоо үндсэндээ хууль сахиулагч юмнаас хууль сахиулагч болоод энэ байдлаас ингээ буруутах ч гэдэг юм уу дараа нь Монгол улс цааш та хөрөнгө